Хамт одоо ярилла. За, юу тач бид төсөө баталж чадлаа. Харин маргааш Монгол улсын ерөнхийлөгч санаачлахаар том төрөөс ухаалаг төрлөө үндэсний хэмжээний одоо зөвлөлтөх уулзалтыг зохион байгуулах гэж байгаа. Энэ тухай би тантай ярилцахаар үрсэн. Ер нь ягаад ерөнхийлөгч маань том төрөөс ухаалаг төрлөө гэдэг зөвлөлтөх уулзалтыг зохион байгуулах болсон бол та бас бизнес эрхлэж байгаа хүний хувьд ямар бодолтой? Тэгэхээр өнөөдөр би энэ зөвлөлтөх уулзалтын урилгыг авлаа л да. Аа тэгээд бодход бол ер нь өнөөдөр эдийн засгийн өсөлт Монголд одоо хоёр оронтой тоотой байгаа. Аа тэгээд гисэн хэдий ч бидэрт бас л нэг юм болохгүй байна. Юм яаж сайжруулах уу гэсэн тийм одоо санаа зовсон нэг талтай, нөгөө талтай бас илүү ихийг яаж хийх үү гэсэн хүссэн тийм яриа хэлцлүүд бол одоо ер нь Монгол даяар явж байгаа. Гэхдээ өнөөдөр харахад бол одоо эдийн засгийн асуудлаар, бизнесийн асуудлаар янз бүрийн клубүүд би одоо тус тустай болвол ер нь бид нэр монголчууд ирээдүйлэг хаашаа явж байгаа вэ гэдэг талаар ярилцж байна л та. Аа тэгээ өнөөдөр нэг талтаа бол бэрхшээлүүдээ ярьж байгаа тийм. Өнөөдөр жишээлбэл бизнес эрхлэхэд ямар ямар бэрхшээлүүд байна уу? Аа энэ бэрхшээлүүдийг даван туулахад юу шаардлагатай байна уу? Гэдэг яриануд явж байгаа. Аа тэгэхээр энэ олон одоо бүлэг клубүүд нэг дор цуглараад тэгээд ер нь монголчууд бид нар өнөөдөр одоо зөвхөн ойрын хугацаанд биш тийм. Улс төрийн одоо циклэр биш харин 20 он, 30 он, 40 он, 50 он гэхэд одоо хаашаагаа явах юм бэ гэдэг талаараа нэг дор цуглараад ярилцаад тэгээд замын зурга гаргана гэж ярьж байгаа бол энэ бол миний одоо бас хүсэн хүлээж авсан тийм үйл явдал болж байгаа гэж одоо бодож байна. Ерхийлэгч өөрөө санаачлан гэдэг бол бас тодорхой хэмжээнд төрд бас нэг болохгүй зүйл байна. Төр дэндүү томрлооч гэдэг юм уу? Төрийн оролцоо энэ бизнес эдийн засгийн салбарт ихээхэн байна гэж үзсэн учраас бид том төрөөс ухаалаг төрлөө шилжих ёстой юм байна гэдэг үндсэн дээр энэ хүү уулзалтыг зохион байгуулах гэж би хувьдаа дүгнэж байгаа. А гэхдээ зөвлөлтөх уулзалт байна. Дөрөв дэх салбар хуралдаантайгаа хоёулаас танилцлаа тий. Шийдвэр гаргагчдын төлөөлөл оролцсон салбар хуралдаан, бизнес эрхлэгчдийн төлөөлөл оролцсон салбар хуралдаан, орон нутгийн удирдлагуудын төлөөлөл оролцсон салбар хуралдаан, хил мэдээллийн байгууллагын төлөөлөл оролцсон салбар хуралдаан гэдэг энэ таван салбарт ер нь энэ том төрийг яаж ухаалаг болгох вэ гэдэг асуудлыг ярилцах юм. Яг биз эрхэлж явхад том төр танд яаж садаа болж байна? Тэгэхээр өнөөдөр зам гэж яриа тэ. Өнөөдөр бид нар ингээд ер нь хоёрхан одоо урсгалтай замаар тэ. Ингээд явж байгаа шүү дээ. Аа тэгээд тэр замаа сайжруулах шаардлагатай байна. Одоо тэр замыг бол өргөтгөх шаардлагатай байна. Аа тэгээд тэр замаар бол бизнесүүд уралдаад одоо машиндаа суугаад уралдаад явж байгаа гэж болно. Тэрийг бол Монголын өрсөлдөх чадвар гэж харж болж байгаа. Аа тэгээ өрсөлдөх чадварт өнөөдөр юу шаардлагатай байна вэ? Энийг яаж сайжруулах вэ гэдээ харах юм бол эдийн засгийнхаа үүднээс харвал өнөөдөр биднэрт дэд бүтц шаардлагатай. Өнөөдөр биднэрт хамгийн том бэрхшээл бол дэд бүтцийн хөгжилтэй холбоотой бэрхшээлүүд. Тэр нь юу гэхээр автозам, төмөр зам, агаарын тээвэр, за тэгээ дээрэс нь эрчим хүч, усан хангамж гэдэг энэ гол гол салбарууд дээр бид нэр маш их том төслүүдийг хэрэгжүүлснээр манай Монголын бизнесийн өрсөлдөх чадвар бол нэмэгдэнэ. Өөрөөр хэлбэл өнөөдөр миний үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүн энэ олон улсын зах зээл дээр ингээд борлогдоход илүү чадвартай, чанартай байх гэсэн байна. Аа нөгөө талдаа бол өнөөдөр мэдээж бүх хэмнэн дээр бид нэр төрөөс бас ингээд зөвшөөрөл авдаг нэг тийм процесс байна шүү дээ. Шалтгаан байгаа тийм. А тэгээд мэдээж хэрэг одоо зохицуулах шаардлагатай зүйлс гэж бол альва улсад альва эдийн засгт бол байдаг. А тэрнээсээ хэтэрхээрээ бол хүмүүс ингээ санаа зовоод эхэлж байна шүү дээ. Өнөөдөр би өнөөдөр яагаад санаа зовж эхэлж байна вэ гэхээр ерөөсөө за 90 оноос хойш бол бид нэр хувийн өмч гэдэг юмтай болцсон юм байна тийм. За монгол хүн бол өнөөдөр дэлхий дээр хаанч харсан бол эрх тархтай тийм эрх чөлөөтэй тийм хүн байгаа. Тэрийг бол би хаанч очисон бол одоо бахархалтаар хэлж чадна тийм. Ягаад бол өмнө олон чоронд одоо ажиллаж байла. Аа тэгээд өнөөдөр Монголд ирээд ингээд ажил амьдралаа явуулахад бол эрх чөлөөтэй байгаа. Аа гэхдээ нөгөө талдаа харах юм бол Монгол гэдэг чинь бол одоо бас энэ төрийн оролцоо гэдэг нь заримдаа хэтэрхий их болох гээд байгаа юм биш үү гэсэн тийм одоо санаа зовсон түрүү хэлсэн шүү дээ. Их олон клубүүд дээр энэ талаар бол ярилцаж байгаа тийм. А тэгээд энийг бол бид нэг зөвлөөнд оруулах хэрэгтэй юм байна. Энэ төрийн зохицуулт гэдэг ямиг бол яг одоо байрандаа байж авах юм бол их зүгээр аа. Өөрөөр хэл замаар бол одоо замын зохицуултын нэг гэрэл ба шүү дээ. Тэгээд ногоон зогсон үед нь бүгдээрээ хөдөлдөг, тэгээд шар зогсон үед нь бүгдээрээ анхааралтай байдаг. Тэгээд улаан зогсвол бүгдээрээ зогсчдаг тийм одоо байх юм бол өдөр нь ойлгомжтой байх юм бол
энгүүр чинь бол хүн ямар машинтай хийж яаж уралдах уу гэдэг бол одоо маш сайн төлөвлөд оролцож болох тэрийг л одоо хэлэх байх та. Тэр магадгүй юу гэдэг чинь ухаалаг төр гэхээр асуудлыг одоо богд хуцаанд зөв олгогчтойгоор шийдвэрлэдэг гэдэг юм дий хүн сурталгүй гэдэг юм уу доктортой байх гэсэн ойлголтууд байдаг байх л да. Таны хувьд ухаалаг төр ямар байгаасаа гэж үзэж байна? Тэгэхээр бид нар нэг бодлого гэдэг юм болвол мэдээж хэрэг олон хүн хамт сууж агаад бодлогоо тодорхойлоод тэгээд тэрнийхээ хэрэгжилтийг бол хянах болж байгаа л та. Тэгээд тэрний хэрэгжилтийг хянахад бол тодорхой механизм бол байдаг. Тэр нь бол одоо зохицуулалт тэгээд дээрэс нь бол өнөөдөр Монголд хууль гэж хууль эрх зүй бол маш чухал байгаа шүү дээ. Тэгээд энэ чинь бол бизнес хийж яхад бол ялангуяа гэрээ хэлцэл байгуулах юм бол тэрийг чанд одоо дагдаг байх. Хэрвээ тэрнийг зөрчих юм бол хингуй чамаагүй тэр одоо шүүхтэр очоод тэгээд тэр шүүхээс болоод тийм шийдвэрийг бол зүгээр гаргаж авдаг. Тэр арга зам нь нээлттэй байх. Тэгэхээр энэ процесс л одоо ухаалаг төр гэж одоо хэлэх байх та. Ягаад гэвэл төр гэдэг чинь бол нэг зөвхөн нэг амтан биш тэ. Өнөөдөр бол бидний амьдралын хев маягт бол байгаа тийм процессыг одоо хэлж байгаа гэж болох юм. За би түрүүн таны лавлаасан тийм өөрөлдөн бол энэ бизнес одоо зах зээлийн систем шийдвэрлэгчийн цаг хүчит хувийн хвшигийн бизнесийн салбар шийдвэр юм бусад салбарыг аваад явж байгаа цаг хүчит төрийн оролцоо юун дээр одоо хитрээд байна та яг ямар шүмжлэг хийх үү эргээд төр юун дээр нь оролцож юун дээр нь оролцохгүй байгаасаа гэсэн за хязгаарыг та маргаш хэлээж өгч. Тэгэхээр өнөөдөр манай эдийн засгийг харах юм бол за 2000 онтой харьцуулах юм бол манай эдийн засаг 10 гаруй дахин томорсон байна мэт тийм. Тэгэд тэр нөгөө талдаа харах юм бол эдийн засаг маань 10 дахин томорсон. 10 дахин томорсон эдийн засгийг бид нэр ахаад дараагийн 20 он хүртэл бол ахаад томруулах тийм. Ер нь жилийн нэг өсөлт нь 10% байх юм бол одоо ямар байх вэ гэх юм бол 2020 онд бол өнөөдрөөс нэг 4.5 дахин илүү томрох тийм боломж бол биднэрт бол өлөхөн бай, тийм. За. А тэгээд энэ процессыг биднэрт өрсөлдөх хэрэггүй. Өөрөөр хэлбэл одоо өнөөдөр бид нэр тодорхой салбарт талах. За, талхан дараа ярив. Талхаа ингээд бид нэр үйлдвэрлээд явж байгаа юм бол заавал төрөөс орж ирээд нэгдүгээр бас адилхан талх үйлдвэрлэх гэдэг байх биш лээ. А нөгөө талаасаа бас талхны үнийг зохицуулах гэдээ байх биш. Талх өнөөдөр хүнд хэрэгтэй, хэрэглэгчд хэрэгтэй учраас л өнөөдөр нөгөө бизнес ч юм бол талхаа үйлдвэрлэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр харилцааг бол одоо яг тэр зах зээлийн гормоор одоо зохицуулдаг, орхидог байх л шаардлагатай байна. Тэгэхгүй бол дундуур нь орж ирээд за чи өнөөдөр ийм бүтээгдэхүүнийг талх хэрэглэгтэй оруулж байгаа. А тийм учраас бол чиний үн чинь ийм байх ёстой гэж одоо орох юм бол чинь зах зээлийнхаа харилцаанд бол одоо сүргээр нөлөөлнө. А гэхдээ нөгөө талдаа төрийн эдийн засгт хүлээсэн үүрэг бол одоо макро эдийн засгийн орчныг бол тогтвортой байлгахад бол одоо мөнгөний бодлого, төсвийн бодлого энэ бүх бодлогоудаа зөв хэрэгжүүлэх бол нэггүй зөв тодорхойлоод зөв хэрэгжүүлэх бол шаардлагатай, шаардлагатай. Өнөөдөр би ямар ажил хийдэг вэ гэхээр өдөр болгон хөрөнгө оруулагч гэдэг хүмүүстэй уулздаг тийм. А тэгээд өнөөдөр Монголын эдийн засгийн өсөлтийг бид нар яаж хангах вэ гэхээр ямар ч сан гадаадаас хөрөнгө оруулах шаардлага бол өнөөдөр байгаа. А тэр нь юутай холбоотой гэхээр ерөөсөө бидний одоо хэрэглээ гэдэг юм чинь асар их өсөж байгаа. А тэгээ тэр хэрэглээгээ дагаад бид нар бол шин юм бүтээн байгуулах хэрэгтэй болно. А тэгээ тэрүүн дээр хөрөнгө оруулах шаардлагатай. Хөрөнгө оруулалт орж ирээд тэр төслүүд хэрэгжих юм бол ажлын байр бас бий болно. А тэр ажлын байр бий болсноор бол тогтвортой тэг орлоготой иргэн хүн бий болж байгаа. А тэгээд эргээд нэг энэ эдийн засгт бий болж байгаа өсөлт чинь бол хүн болгонд хүрсэн тийм сайн өсөлт болох юм байна л дээ. Тэгэхээр төр бол макро эдийн засгийн орчноо одоо анхаарах хэрэгтэй. Нөгөө талдаа бол энэ эрх зүй, хууль эрх зүйн орчин, татварын орчин, тэгээд зохицуулалтын орчин эднэрийг бол тогтвортой байлгах хэрэгтэй. Сүүлийн үед бол бид нэр аягүй тогтвортой байлгахыг энэ талаар ч одоо сайн одоо хуйлууд бол гарч байна л дээ. Хөрөнгө оруулалтын хууль гэж сайн жишээл батлагдлаа тийм. Тэгэхээр гол хөрөнгө оруулалтын хуулийг бид нэр хэрэгжүүлээд үнэхээр Монголд орж байгаа тэр хөрөнгө оруулалт нэмэгдэж гэнэ үгүй гэдгийг бол жилийн дараа бол харахад бол ойлгомжтой болох байна. Тэгэхээр бол яг энэ
макро эдийн засгийн орчин, тэгээд дээрэс нь эрх зүй, дээрэс нь зохицуулалт, татварын орчны бол тогтвортой байх. Бусад юм дээр бол бидний оролцоо ч гэсэн ерөнхий. Өөрөөр хэлэх юм бол төрхийг хясаал ажиллах хий. Тийм ээ. Бусад асуудлыг бизнесийнхээ ч гэдэг хувийн хөдөлгөөн хийх бүрэн боломж байгаа гэсэн. Тэр энэ асуудал нь тийм ээ. Хууль эрх зүй хүрээнд шийдэгдэх асуудал уу эсвэл өөр асуудал зүйлээр шийдэгдэх асуудал уу? Тийм. Тэгэхээр өнөөдөр бид нар Монгол хүн болгон одоо яг тэр замын зураг гэдэг юм бол шаардлагатай гэдэг одоо би маргааш нь хуралд идэвхтэй оролцоно гэж байгаа бол тэр үнтэй холбоотой байна л да. Өнөөдөр засгийн газар нь ч гэсэн за тэгээд салбар салбарынхан ч гэсэн одоо төрүүлээ шүү дээ. Одоо хэвлэл мэдээллийнхан орон нутгийнхан тэгээд дээрэс нь бизнесийнхан шийдвэр гаргах. Тэгээд шийдвэр гаргахч тэгээд энэ олон хүмүүсүүд мэдээж эрдэмтэн мэргэд маань олон нийтийн байгууллагууд гэдэг энэ бүгдээрээ ер нь дараагийн 20-30 жилд ийм замаар явъя гэдэг тодорхойлох бол одоо бид нар цаашгүй хэрэгтэй. Тэгээд энэ процесст хүн болгон өөрийнхөө идэвх зүтгэлээр оролцоод явах юм бол энэс гарч байгаа тэр төлөвлөгөө чинь тэгээд энэс гарах тэр хэрэгжилтээс гарах үр дээ одоо урчин бол илүү одоо чанартай сайн болох байх л гэж найдаж байна. Чуулга гуйлтч гэдэг нь форум ч гэдэг нь сүүлийн үед их их мод болоод байгаа л гэдэг маш ихээр бүхэл салбар зохион байгуулагдаж байна. Харин энэ удаагийн одоо хурал маань цуглаа маань зөвлөлдөх уулзалт үндэсний нэг зөвлөлдөх уулзалт гэдэг нэртэй юм байна. Тэгэхээр өөрөөр хэлэх бол бид харилцан ярилцлыг бие биенээ сонсоё гэсэн ойлголтыг би авч байна. А ер нь төр төсөс гэдэг юм уу? Ерөнхийдөө бизнес иргэний танхимд олон нийтийн санаалыг ихээр сонсдог шүү дээ. Тэгэхээр бизнесийн хэлж байгаа санаа оноо энэ төр төсөс гарч байгаа шийдвэр төс гэдэг юм уу? Тэгвэл хууль эрх зүйд ер нь хэр одоо ингээд бодит тусгал олж тусдаг гэж та хэлэх бай. Тэгэхээр ямар ч юм сүүлийн хэдэн сард бол ерөнхийлөгчийн зүгээс бизнесийн салбарынхныг бол нилээд олон удаа бол бас та бүгдийн санаа оноогоо сонсёо тэ өнөөдөр яг энэ эдийн засгийн өсөлт бол байгаад байгаа боловч ингээд хүн болгон санаа зовоод ах юм тэ энэ ямар учиртай нэг сайн ярилцаад авъя гэд нилээд эдүүд бол бид нар уулзаж ярилцж байсан тэ а тэгээд тэрний одоо бас үр дүн энэ маргааш юм болохоор хэмжээ юм болов уу гэж бодож байгаа а ер нь өнөөдөр бид нар хэлж байгаа санаа бодлыг бодлого шийдвэрт тусгаж байна уу гэх юм бол тодорхой хэмжээнд тусгаж байгаа. А гэхдээ олон хүний бодол санаа тэр юм дээр шингэх юм бол илүү чанартай бодлого илүү чанартай тийм шийдвэр гарах байх л гэж бодож байгаа юм л даа. Тэгэхээр энэ үндэ бол оролцох хэрэгтэй. Тэгэхгүй бол мэдээж огт оролцохгүй байна гэж бас үгүй шүү дээ. А гэхдээ ганцхан та бүтэр сууж байгаад одоо ингээд олон бүх олон хүний өмнөө шийдвэр гаргаад авах юм бол энэ шийдвэр бол одоо хаалттай шийдвэр гэж одоо бодож байгаа. А нээлттэй тэр процесс байх юм бол тэр нээлттэй ингээд институтс буюу одоо нэг сүүлийн үед бол их ярьж байгаа л да. Энэ улс төрийн болоод эдийн засгийн тийм нээлттэй институтсууд бол эдийн засгийн өсөлтийг бол улам сайн авч явдаг юм байна. Тэрийгээ дагаад энэ иргэн хүний амьдралын чанар дээшилдэг юм байна гэсэн та. А тэгэхээр тэр нээлттэй институтсуудын юмыг бол одоо бий болох нь бол чухал байна. А тэрнээс бол одоо өнөөдөр Монголд арчсан тийм тогтолцоо байна уу байна. Бид нэр сонгуульд оролцож байгаа А тэгээд энэ бүх юм ч байгаа. Гэхдээ энээс цаашгаа хэд явъя та. Өнөөдөр бол яг өнөөдөр таны амьдралд хэрэгтэй тэр шийдвэртээ бид нэр идэвхтэй оролцдог тэр нээлттэй замыг бол нээж өгөө. Тэгээд энд идэвхтэй оролцъё гэдэг одоо хүсэл эрмэлзэл бол мэдээж миний хувьд бол одоо Монгол Улсын иргэн хүний хувьд бол маш сэрх хүн төр байгаа да. Бимсайхны хувьд байна. Ер нь бизнес эрхлэгч хэд байна? Ер нь хэр хүсэж байгаа бол. Өө мэдээж хэр хүсэж байгаа шүү дээ. Тэр чинь бол бид нар чи нэгдэлтэй суугаад гомдлоод байвал бас гомдлол байх тийм. Аа тэгээд бас нэгдэлтэй бид нарын бас нэг дутагдал байгаа. Аа ингээд суухаар бол дандаа ингээд гомдлол яриад зурлаа яриад байдаг тийм. Аа гэхдээ бас одоо ер нь нар чи хангалттай бас том эдийн засаг руу бид нар орж байна шүү дээ. Аа тэгээд өмнө нь байхгүй байсан бол өнөөдөр бол бид нарт бий болсон. Та өөрийнхөө амьдралыг 10 жилийн өмнөхтэй л харьцуулаад үзчих тэгээ өнөөдөр бид нэ яаж амьдарч байгаа бол. Аа тэгээд 10 жилийн дараа бол энэ чинь шал өөр бас орчин бид нар амьдрна. Тэгээ манай өөр хүүхдүүд бол энэ орчин чинь бол өсөж төрнө шүү дээ. Аа тэгэхээр бол энэ процесстэй бид нар ингээд бүгдээр оролцох шаардлагатай юм байна. Аа тэр платформыг нь бол харин одоо бий болгож байгаа нь бол сайн тэгээ. Аа тэгээ өнөөдөр хэрвээ ерөнхийлөгч санаачлаад тийш тэр одоо хамтдаа замынхаа зургийг зурцгаая тийм. Тэгээд энэ зурагт бол бид нэр энэ өсөлт хаашаа яаж явах уу? Аа тэгээд дээрэс нь бол ямар зарчмаар явах уу гэдэг тодорхойлъё гэж бол сайн байна. Ахад хэлсэн шүү дээ. Өнөөдөр шүл 90 онтой харьцуулах юм бол
одоо бид нарт олсон амжилт бол маш их өндөр байна тийм. Өнөөдөр жишээлбэл одоо дундаж наслал тэгэл харах юм бол 90 онд 60 байсан бол одоо өнөөдөр 68 бүтлээ өссөн байна тийм. А гэхдээ энэ чинь бусад оронтой харьцуулах юм бол одоо бас л хойно явж байгаа байхгүй тийм. Тэгэхээр яагаад бид нар одоо 85 тэгээд ирлөө ингээд тэмүүлж болохгүй гэж гэдэг нэг юм байна. А нөгөө талтаа бол бизнес та түрүү хэллээ. Тэгээд хөрөнгө оруулалт гэж би бас ярьсан. Өнөөдөр Монголын хөрөнгө оруулалтын орчин бол за тогтворгүй энэ төр гэд зөндөө ярьсан. А тэгээд тэрний үр дагаврын чул одоо бид нэр амсч байна. Гэхдээ энээсээ бол гарах арга замаа бол одоо бид нар бас хайгаад олж байгаа. А тэгээд өнөөдөр хөрөнгө оруулалтын зэрэгэл дээр Монгол чулуу стандарт энд пүүр гэд тэр нөө зэрэгэл олгодог югаар бол 2B асах гэж явж байгаа тийм. Аа тэгээд тэрийг бол бид нэг 3A болгохын тулд бол одоо бас зорих хэрэгтэй юм шиг. Аа тэгээд тэнцээ бол яг бодлого тэгээд хэрэгжилт нь ойлгомжтой байх. Аа нөгөө талаас нь бол бизнесийн салбар аа тэгээд бусад одоо салбарын оролцоо бол маш өндөр байж байгаа. Аа тэгээд өнөөдөр чинь эдийн засгийн 80% одоо бизнесүүд үйлдвэрлэдэг болсон байгаа шүү дээ. 90 онд тэр хэд байсан. Тэг байсан бол өнөөдөр 80% үйлдвэрлэж байгаа. Аа тэгээд өнгөрсөн жил ихэд л ерөөсө 10 11 их 80 төгрөгийн тийм энэ Монголд баялагыг бол хувийн сектор бол бүтээсэн байгаа хэрэг. А тэгээд энийг бол улам цааш нэмэгдүүлээ. Өнөөдөр эдийн засгийнхаа зөвхөн 80% биш. За бүр 90 цаг цаашлаад бол 95%. Тэгэхээр бүр одоо боломжтой бол одоо 100% л тэмүүлэх гэсэн тийм одоо зорилго гэх юм уу. За тэр маргааш төрийн ордон зохион болгож байгаа том төрөөс ухаалаг төрлөө гэх одоо үндэсний хэмжээний зөвлөлтөх улс тань талаар үзэж мэдээллийг бид үзэж та бүхэндээ өгч байгаа. Хэд өрмийн дараа бид тэр ярилцлага үргэлжлүүлнэ. Яагаад том төр бий болчихв? Том төрийг хэн үүсгэж вэ? Энэ хизрээс үүссэн юм бэ гэдэг талаар бас ярилцлага үргэлжлүүлье гэж бодож байна. Та бүхэнд баярлалаа. Бид ярилцлага үргэлжлүүлж байна. Миний өнөөдрийн зочин Монголын бизнесийн зөвлөлийн дарга Nova Cera компани захирал Бэм Сайхан. Тэр би түрүүн хэлсэн тий. Төр яа томорч вэ? Том төр гэдэг юм яагаад үүсч вэ? Хэдэнээс үүссэн бэ? Та юу гэж бодож байна? Хоёулаа хамтдаа солилцъя. Төр яг хөө эдийн засга том дагаад бол мэдээж хэрэг одоо манай төсөв гэдэг юм бол томорсон уу гэвэл томорсон тий. Аа тэгээд дээрэс нь бол одоо энэ дэд бүтцийн салбарт асар их хөрөнгө оруулах шаардлагатай байгаа учраас тэр дэд бүтцийн салбар гэдэг юм чинь бол төр бол нэг талдаа зохицуулдаг нөгөө талдаа бол хөрөнгө оруулалт тэр эрсдлийн хүлээх тийм одоо үүрэгтэй учраас бол одоо мэдээж хэрэг тэнд асар их боломжууд нээгдэж байгаа. А тэгээд тэрийгээ дагаад бол томорж байгаа юм баах. А гэхдээ дээрэс нь энэ хүний оролцоотойгоор бас томорж байгаа юм байдаг бахал та. За тэрийг бол юу гэж тайлбарлах вэ? Тэр юм бай хэллээ шүү дээ. Эдийн засгийн өнөөдөр 80 гаруй хувийг хувийн хэвшил үйлдвэрлэдэг байсан бол за саяхны тоог харах юм бол тэр нь 75%-аа бууцсан байна гэдэг. Тэгээд 75%-аа бууцсан байна. Аа тэгээд өнөөдөр төрийн оролцоотой Монголд байгаа компаниудын гээд аж ахуй нэгжүүдийн тоог харах юм бол аа бас нэмэгдсэн байх шиг байна. Тэгээд өнгөрсөн онтойгоо харьцуулах юм бол тодорхой 5% ч юм уу нэмэгдсэн гэсэн тийм статистик бол байх шиг байна. Тэгэхээр бол эн чинь бол ингээд томроод байна гэдэг нэг одоо зүгээр яг тоогоор харах юм бол томорж шүү дээ. Би зүгээр та бол бизнес эрхлэгч учраас бас тий бизнес талаас нь хаадаг шүү. Нийтийн засаг талаас нь би зүгээр Монгол Улсын иргэний хувьд нэг зүйл хараад байгаа. 96-аас 2000 юм уу 2004 онд харьцангуй одоо төр том байна ч гэдэг юм уу тийм ээ. Энэ асуулт яригддггүй байсан байх. Байсан шиг санаж байна. Өөрөөр хэлэх юм бол би яагаад энэ төр томроод байна гэхэлэр нөгөө хитрхи их бизнес эрхлэгчид улс төрд орсноро шийдвэр гаргах түвшинд орсноро өөрсдөө хэрэгтэй хууль гаргадаг ч гэдэг юм тийм ээ өөрсдөө зориулсан нөгөө өөрсдөө эдийн засгийн учраас тэр эдийн засгийн оролцоонд улс төрчид хитрхи их оролцоод нөгөө улс төр хууль батлах тэр тийм ээ улс орны удирдах тэр ажлаа хитрхи их орхиод байгаа юм болов. Тэгэхээр энэ тогтолцооны хувьд тодорхой хэмжээнд хэн их хурал парламентод байх вэ гэдэг юм бэ хэн шийдвэр гаргах түвшинд байх вэ гэдгээс нөлөөлж байгаа болов гэж бодогдоод байна. Тань тийм санал байна уу? Миний санал шүү. Тийм. Тэгэхээр тэр нээлттэй институцуд гэж түрүүн ярьсан шүү дээ. Аа энэ бол яг наадах юм шиг. Тэг. Ягаад гэвэл одоо шийдвэр гаргах түвшинд нэг хэдэн нөхөр очоод тэгээд өөрийнхөө ашигын төлөө шийдвэр гаргаад байна гэдэг одоо бид нар нэг талтаа харж байгаа, нөгөө талтаа хардж байгаа тийм.
харин тэр процессыг одоо яг тэр зөв хүмүүсүүд нь тэр газраа очдог, бизнес хийдэг хүмүүсүүд нь 50 бизнесээ хийгээд ажлынхаа байрыг одоо бий болгоод тэгээд тэр тэнд бол олон хүнийг орлоготой болгох тэр юм руу хандаад явах юм бол зөв байх л да. Тэгэхээр бол танаадахтай ч юм бол би санал нийлчин өнөөдөр бид нэр ямар ч манай улс төрийн институц бол нэлээд тийм хаалттай институц болж байгаа юм байна. А тэгээд энийг бол нээлттэй болгохын тулд бид нэр эхлээд эдийн засгийн зорилтуудыг тавьчих. А тэгээд тэрнийхээ араас бол за энэ улс төрийн институц бол яг ийм зохицуултыг хийх хэрэгтэй юм байна гэдгээ сайн ингээд олж хараад тэгээд тэрүүн дээрээ бүгдээрээ саналаа нэг талтаа солилцоо нөгөө талтаа саналаа нийлүүлээд тэгээд зорилт болгоод төлөв болгоод явах юм бол одоо энээс гарах боломж бол байгаа байх. Шийдвэр гаргах түвшинд 4-5 төрөд өнгөрсөн. Өөрөөр хэлбэл энэ салбарынхныхаа үгийг хэрэг сайн сонсдог юм бэ гэж. Тэр нээлттэй байх айгүй олон гарц боломжууд байгаа. Тэр та бүхэн яг энэ шийдвэр гаргах түвшинд шууд нөлөөлөх одоо саналаа илэрхийлэх тэр боломжууд юу нэр байдаг вэ? Ер нь бол нэмэгдэж байгаа шүү. Бас харах юм бол тэрний үгээр за саяын энэ хөрөнгө оруулалтын хуулийн энэ баталж байгаа процессыг харахад бас нэлээд их оролцоо байсан тийм. Ер нь хөрөнгө оруулагч нар энэ бизнесийн салбарынхаас бол нэлээд их сандыг авч тийм. За ямар баах вэ энэгээ тэрийг бол одоо харж агаад тэгээд хуулиа бол баталсан. За бас саяхан нэг ашигт малтмал энэ уулуурхаан салбарын бас шинэ хуулийн төсөл бол явсан тийм. А тэгээд тэрэн дээр бол одоо бүх энэ бизнес оролцдог хүмүүсүүд бол ер нь дуу хоолойгоо бол тодорхой хэмжээнд бол хүргэсэн шүү дээ. А тэгээд тэрний үр дүнд бол за ер нь бид нар бодлогоо ихлэ тодорхойлч тийм. Одоо хаашаа яаж явах уу гэдэг тэр юм аа харж агаад тэгээд дараа нь хууль эрх зүйн орчныгаа бол одоо шинжлэх үгүй гэдгээ л орох ёо гэдэг. Тэгэхээр бол бас сонсохгүй байгааг бол үгүй. Тэр бол одоо буруу ойлж байна. Харин сонсож байгаа. А гэхдээ яг одоо энэ шиг олон хүнийг сонсдог болох нь бол их чухал та. Та түрүү бас дурдсан шүү дээ. Таны өдөр тутмын ажил одоо хандлуулагчтай ч гэдэг хөрөнгө оруулагчтай уулзах зохион байгуулдаг гэж. Ер нь энэ гадныхан хөрөнгө оруулагчид нөө тийм хандлуулагчид маань тогтвортой байдлыг маш ихээр хүсдэг. А гэхдээ ер нь манай төрийн хэрэг одоо ухаалаг төр гэж дүгндэг бол гол хэмжүүр бол итгэх үгүй юу гэдэгтэй л байгаа шүү дээ. Ер нь хөрөнгө оруулагч бизнес хийж байгаа хүн бол бүх юм бол итгэлээр явдаг учраас тийм. А тэгэхээр өнөөдөр бол Монголд итгэх тэр итгэл бол та суларсан тийм үе бол байна. Гэхдээ тэр чинь бол олж авахын тулд зөвхөн одоо энэ хэдэн нөхдүүд ингээд буруу шийдвэр гаргаад бас болохгүй байна гэдэг үеж болохгүй л дээ. Нөгөө талд бол Монгол одоо бизнесүүд бол одоо шинэ тийм өршөлдөөнтэй зах зээл рүү орж эхэлж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл бид нэр одоо Монголд аливаа том төслийг хэрэгжүүлэхэд гаднаас санхүүжилт бол шаардлагатай байна тийм. Тэгээд гадны тэр санхүүжилтийг хөрөнгө оруулалт юм уу, зээл юм уу тэр төсөл рүү татахын тулд тэр Монгол одоо байж байгаа тэр төслийг бид нэр үнэхээр л олон улсын стандартынхаа дагуу нэгдүгээрт одоо төлөвлөгөөг нь гаргах тийм а хоёрдугаарт бол тэрийг менежментийг хийх шаардлагатай болж байгаа. Жишээл санхүүгийн стандарт тийм одоо яг тэр IFRS гэдэг юм уу тэр санхүүгийн стандартын дагуу аудитын хаан тэр бүх юмыг хийхгүй болвол одоо Нью-Йорк цуулж байгаа нөхөрчин зээл өгөх гээд байж байгаа юм болвол одоо итгэхгүй байгаа шүү дээ. Харин яг тэр стандартынхаа дагуу хийгээд юм бүрдүүлээд өгөх юм бол энэ нөхдөд чинь бол бас одоо ихтэй улсууд байна тийм ямиг бол зөв хийдэг юм байна гэдэг. Тэгэхээр бол Монголд ихтэй алдарсан байгаа. А гэхдээ бол тэрийг бол олж авахд бол одоо ер нь бол нэх бас хэцүү зүйл биш л да. Энийг бол нөгөө ихтэй гэдэг юм чинь бас одоо өнөөдөр за та юм сайн хийж байна. Тэнгүүт за энэ хүн сайн байгаа юм чинь нөгөө хүн бас сайн байх ёстой гэсэн тийм зарчмаар явдаг байхгүй. А тэгэхээр өнөөдөр та муу уух юм бол надад бол тэр чинь бас муугар нөлөөлдөг. А гол юм бол өнөөдөр төрөөс шалтгаалж байгаа бол байгуулсан гэрээг дагаж мөрддөг л байх хэрэгтэй. Тэ. А эсвэл бол манай шүүх одоо шүүхтэр очоод хэрвээ ямар нэгэн гэрээн дээр маргаан гарах юм бол тэрийг яг шударга шийддэг бах. Тэр хоёр зүйл бол айгүй чухал та. Сүүлчийн асуулт та тавчхан хариулт да ер нь ухаалаг төрд хурд ер нь хэрэгтэй бол өөрөөр хэлбэл ямар нэг ажил хийх чинь тийм одоо шийдвэр гаргах гэвэл бид чинь одоо хуулийн хугацаа гэдэг нь маш их удаан үйл явц явагдаж шүү дээ. Тэр ер нь ухаалаг төрд хурд хэр хэрэгтэй вэ? Таны ажилд одоо тийм хэрэг. Хурд асар их шаардлагатай. Яагаад гэвэл бид нэр өрсөлдөөнтэй зах зээлд өрсөлдөөнтэй орчинд байгаа тийм. Бид нэрийг бол хүн хүлээхгүй шүү дээ. А гэхдээ бид нэр үнэхээр л дэлхийн одоо хамгийн том зах зээлүүдийн энэ сайн орчинд одоо байгаа болвол тийм тэрийг бол ашиглахын тулд хурд хэрэгтэй.
Тэгээд тэн дээр бол бизнес дээрээ ч урт хэрэгтэй. А нөгөө талд бол энэ зах зээлийг томруулахын тулд бол бас л хурдтай томруулах шаарлагтай. За баярлалаа их мэдвэжтэй. Өнөөдөр би Монголын бизнесийн зөвлөлийн дарга No Terror компани захирал Бэм сайхан таарлаа. За маргааш Монгол улсын ерөнхийлөгч санаачлахаар том төрөөс ухаалаг төрлөө гэсэн үндэсний хэмжээний зөвлөлт хуулцтай зохион байгуулж байгаа. За зөвлөлт хуулцтай хэмжээнд мэдээж хэрэг бизнесийн салбарын хувьд юу ярих ёстой юм бол тийм ээ бизнесийн зөвлөлийн бизнес салбарын ямар санаа оноотой энэ хүү хуралд оролцох гэж байгаа юм бэ гэдэг мэдээлэл үзэж та бүхэндээ ингээд өглөө ингээд миний ойлгоо хүлээж хүлцээрж ялсан танд баярлалаа. За баярлалаа. За маргааш ямар нэгэн бас тийм ээ бизнесийн бусад бүхэл салбарт бас тодорхой хэмжээний одоо ирээдүйн нөлөөллийг авчирсан энэ том анхаарал татаг төр байна. Бас ухаалаг зөв төр болоосаа гэдэг хүлээлт олонтын дунд байгаа гэдгээр бас харагдах байх гэж бодож байна. Игэлхэд үзүүлж та бүхэндээ энэ хүү үйл явцыг шууд дамжуулж үзүүлэх болно. Анхаарч үзсэн үзүүлж та бүхэндээ баярлалаа.